Шин бодлогын цөм хэсэгт бомбын сэргэлтийг тусгаалan багтааж өгсөн. Инснээр тээврийн гарцыг нэмэгдүүлж, эдинцгийн цус сэргэлтийг сайжруулан хэмжүүлэхэд анхаарчээ. Захим шилжилт хийгдснээр хөлбөс тээвэр багсаж, эцсийн хэлбэлтэнд орно гэж үзэж байна. Айлын ерөнхий газар захим удирдлагын төв албан ёсоор ажиллаж эхэллээ. Тус төвийн ажилтнуудаа хайлт 18 газар 329 бол 115 байшин хэмжээний камерын хэлбэрийн системийг нэг дороос удирдлагаар хангах нь боломж хүндэж байгаа юм байна. 2019 оноос эхлүүлсэн дайлын шинжилгээний бүрээнд улсын сүм хөрөнгө оруулалтаар 203.8 тэрбум төгрөг гадаад худалдааны урсгалын голлох бомбыг шинжлэх, дэд үтэц барилгын боловсролтой байгуулах төлөвлөгийг Азийн хөгжлийн банктай хамтдаа зээл бүгд нэгэн хятад ард улсын засгийн хөлтрийн босгох хөдөлмжийн санхүүжлэлээр тул тус хэрэгжүүлээд байна. Хэлийн бомб тулах дайлын байгууллагыг шинжлэх, төрийн үйлчлэгээр үйлдэл шуурхай үүсгэх, гадаад худалдааны үйлчлэх, шат амжилтгүй цогцолцох, иргэдийн хэрэглүүлдэг хүн суртал авилгалахыг зогсоож чиглэсэн бодлого болон ажил хийж байна. Далд эдийн засгийн эхлэлсэн төлөвийн чухал зүйлүүд ойлгож байна. За цаашлаад засгийн газар авилгын эсрэг гэж болгож зарлж байгаа зарлжд болон гайлын байгууллагыг үүсдэг нийслэлийн гайл болон замын үрд за гашуун сухаг болон томоохон одоо бомбтой үүсдэг энэ хартлтуудын зэгцлэх ийм алах шилжилтийг хийх төлөвлөлт тавьдаг гэж ойлгож байна. За дээрээс нь лаборатори байгуулагдсан байна. А лаборатори байгуулагдсан гэсэн үг гэхээр баяжмалтай холбоотой олон асуудал дээр одоо үнийг өөр байхыг хүүхэн тохиргоогоор хөндгөө боломжгүй болсон. Монгол улсын гадаад худалдааны 2022 оны нийт бараа эргэлтийг 2018 оны үйлчлэлтэй харьцуулахад 64.9% экспорт 78.8%, импорт 48.2% тотал өссөн үзүүлэлт гарч байна. Гайлийн байгууллага 2022 онд 4.6% төлөвийг улсын төсөв төлөвлөсөн, 2018 онд харьцуулахад 74.1%, өнгөрсөн оны мөнгөний харьцуулахад 34.3% тотал өссөн үзүүлэлт болжээ. Хэлийн хэл шалгалтын тавталгыг багасгах зорилгоор засгийн газрын шийдвэрээр 2022 оны 1-р сарын 1-ний өдрөөс улсын хэлээр нэвтрүүлэх бараанд 20%-аар ирэх хэмжээ тавьж, чанар стандартын мөрдөлд чиглүүлэх гайлын байгууллагыг хэлснээр үйл ажиллагааны цар хүрээний хэмжээ байна. Гайлын байгууллагын өнөөдрийн байдлаар байнгын болон үйл ажиллагаатай 39 бомж, гайлын ерөнхий газар болон харьяа 18 гайлын газар, хоронд нийт 2324 албагчтайгаар албан үүргээ хэрэгжүүлж байна.